Оройн мэнд, энэ бол 2 дугаар суваг цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн Амаржаргал оролцож байна. Танд оройн мэнд хүргэе. За, таны танилцуулгыг танилцуулсны дараа хоёулаа ярилцлага эхэлье дээ. За. Тийм л байх хэвээр. За, үндэсний танай намын Ардчилсан намын үндэсний зөвлөх хорооны хурал өнгөрсөн амралтын өдөр хуралдсан. А тэгээд тэндээс Монгол улсын 28 дахь ерөнхий сайдад нэр дэвшигчийг тодрууллаа. Амаржаргал биш, Сайханбилэг гэдэг хүн тодорлоо. Танд харамсалтай байна уу? Үгүй, нэг ч харамсаад байх юм алга. Би зүгээр саяны тэр сүүлчийн ҮЗХ-гийн хурал, тэрний 7 хоногийн өмнө болсон ҮЗХ-гийн хурлыг ингээл хараад дотроо бодож байсан л да. Ер нь бол нам бас нэг жоохон эвгүй болчихсон юм байна гэж. Үндсэндээ сүүлийн 2 жил бол ҮЗХ-гийн хурал хуралдаагүй шүү дээ. Ер нь бараг хуралдахаа больсон. Үндэсний зөвлөдөх хорооных нь нөгөө ротацийн системүүд нь байхгүй болоод тэгээд дүрэм нь үйлчлэхээ болиод тэгсэн л дээ. Тэгээд тэр нөгөө дүрмээрээ жилд хоёр удаа хуралдах институт чинь хуралдахгүй, ажил төрлөө хийхгүй болох тэр ингээд байж байгаад нэг ороод ирэхээр тэр чинь их тийм сонин болчихдог юм байна л даа. Тэгээ энэтэй уялдаа холбоотойгоор зүгээр фундаментальны асуудал нь юунд байна вэ гэхээр бол энэ намын өөрчлөлт шинэчлэлтийн асуудал өнөөдөр чухал юм байна. А тэр нь юу вэ гэхлээр миний харж байгаагаар бол энэ нам бол эрх барьж байгаа хүмүүсийн нам байх ёстой. Нэгдүгээрт, а хоёрдугаарт нь ард түмнээс мандат авсан хүмүүсийн нам байх ёстой гэсэн энэ концепц байгаа. Тэгэхгүй бол ҮЗХ-гийн хурал дээр ард түмнээсээ ямар ч мандат аваагүй. Улсын хурлын сонгуульд нэр дэвшдэг мөртлөө, орон нутгийн сонгуульд нэр дэвшдэг мөртлөө сонгогдож үзээгүй хүн намын бодлогыг тодорхойлоод байгаа байхгүй юу? Тэгэхээр намын бодлогыг хэн тодорхойлох ёстой вэ гэхээр ард түмнээсээ мандат авсан сумын түвшинд байж болно, аймгийн түвшинд байж болно, нийслэл, улсын түвшинд байж болно. Энэ хүмүүс дандаа сонгогдсон хүмүүс гэж сонгогдсон мандат авсан хүмүүс маань энэ намын бодлогыг тодорхойлох ёстой гэсэн би тийм санаа хэлээд байгаа байхгүй. Уул нь бол энэ намын дүрмийг өөрчлөе гэдэг төшөө бүр Эрдэнэбатын ерөнхий нарийн бичгийн дарга байх үед бол энэ концепц бол яригдаад баримт бичгүүд нь бол бас нэлийн хийгдсэн юм байгаа. Зээ Энхболд тэр үед нь бас энийг санаачлаад нэлийн ажилласан юм. Тэгээ хамгийн гол нь энийг батлаагүй өдий хүртэл явчихсан. Тэгээ одоо энийг бол нэн яаралтай батлахгүй бол болохгүй. А уул нь бол механизм нь маш амархан. Одоо юу гэдэг аймгийн иргэдийн хурлаас дээш хүмүүс бол бүгд ҮЗХ-гийн гишүүн автоматар болж байгаа. Тэгэхээр ҮЗХ-д одоо Тэгэхээр та хариуцлага нь өндөрсөн гэж хамаагүй өндөрсөн шүү дээ. Чинь ард түмнээсээ мандат авчихсан сонгогдчихсон байгаа хүн чинь ядаж ярьж байгаа хэлж байгаа юмаа бодно шүү дээ. Гар хөлөө өргөхдөө хүртэл янз янзын бодно үсттэй. А огт хариуцлага хүлээхгүй байгаа хүн орж ирээд л тэн дотор чинь юу дуртайгаа яриад тэгэл санал ондоо 8 айлцах ч юм уу. Ард түмний элч төлөөлөгч хуралд болж орж ирж байгаа шүү дээ. Харин тий. Дан дарга нар болохоор вакуум. Дарга нар биш юм. Дарга нар гэдэг бол одоо гүйцэтгэх засаглалтай холбоотой асуудлууд бол арай онд. А би юу яриад байгаа гэхээр иргэдийн хурал жишээ нь аймгийн иргэдийн хуралд байж байгаа хүмүүс тийм үү? Аймгийн иргэдийн хурлын дарга засаг даргатайгаа байж байна. За, нийслэл бол тэр чигээрээ орж ирдэг. Улсын их хурлд байж байгаа гишүүд, дээрээс нь засгийн газрын гишүүд ингээд л ердөө ҮЗХ-гийн гишүүн байна гэж заагаад өгчих юм бол энэ дээр толгой зовоод хэн ҮЗХ-д орох уу орохгүй юу? Нөгөө нэг дарга нар чинь тооцоо хийгээл за ҮЗХ-д манайх олон хүнтэй болох уу, хэднийх олон хүнтэй болох уу, энэ фракц нь илүү юу гэсэн тийм юм гарч ирэхгүй байхгүй. Автоматар орж. А манай жишээ нь одоо ГЗ гэж бодъё л да. Гүйцэтгэх зөвлөл гэдэг юм. Өнөөдөр гүйцэтгэх зөвлөлд бол ердөө 5 хүн байдаг. Сонин хүмүүс байгаа байхгүй юу? За. Айгүй сонин хүмүүс байгаа. А гэтэл улс төрийн шийдвэр нь хаана гарч байгаа вэ гэхээр улсын их хуралд Ардчилсан намын бүлэг дээр гарч байна. Тэгэхээр хэрвээ би зөв ойлгож байгаа бол ГЗ-гийн оронд бол шууд улсын их хуралд Ардчилсан намын бүлэг л байх хэрэгтэй байхгүй юу? Автоматар. Тэнд 30 хүн сонгогдсон бол тэр 30-уулаа ГЗ-гийн гишүүн болдог. 35 40 хүн байгаа бол 40-үлээ болдог. Тэгэхээр ингээд энэ намыг бүрдүүлдэг, намын гол шийдвэр гаргадаг институтыг бүрдүүлдэг энэ тогтолцоо нь өөрөө их ил тод болоод явчихж байгаа. ГЗ бол улсын их хурлын гишүүдээс бүрдэнэ. ҮЗХ гэхээр аймгийн иргэдийн хурлаас дээшээгээ бүрдэнэ. А Ардчилсан намын их хурал гэдэг тэгэхээр бол одоо баг сумаас ард түмнийхээ мандат авсан хүмүүсээр бүрдэнэ гээд ингээд явчих юм бол ердөө маш хялбархан болчихно. Тэгэхээр энэ нөгөө шинэ улс төрийн намын бас нэг өнгө төрх тийм ээ гарч ирж байгаа байхгүй. Тэгэхгүй бол одоо манайх их хурлаа хийнэ гэж байгаа шүү дээ. Одоо бүх юм эхэлж байна. За их хурал одоо хэн депутатаар ирэх вэ? Нөгөө нэг 800 хэдэн депутат чинь хэн хэнийг авчрах вэ? Нөгөө хайрцаг гэх тэгээд одоо би дарга болохын тулд яах вэ гээд бас л балиар юм болох байхгүй. Тэгэхээр тиймэрхүү юмнуудыг гаргахгүй байхын тулд энэ нэг намын институтыг төлөвшүүлэх асуудал нь чухал юм. А тэр Дорж Дундаг Дулмаа болсон уу үгүй юу гэдэг бол 30 дугаар асуудал гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр та ҮЗХ-ийн саяны гишүүдийг бол тун хариуцлагагүй шийдвэр гаргалаа гэж хэлж байна. Үгүй тэгж орчуулах нь цаашаа зүгээр ерөнхийдөө манайд энэ асуудал их олон юм дээр давтагдаад байгаа. Энэ чинь бас анхны тохиолдол биш үү? Өмнө нь бас иймэрхүү юмнууд зөндөө гарч ирсэн. Зөндөө гарч ирсэн. Тэгээд сүүлдээ яг нэг эвээ оллоо, учраа оллоо гэдэг маань бол үндсэндээ нэг тийм найзан дундаа ч гэх юм уу яхаа нэг 8 хийсэн юм болж хувирч байгаа байхгүй. Нөгөө асуудал нь байхгүй, зарчим нь байхгүй. Нэг тийм хэлцлийн хэрэгсэл болчиход байгаа нь л болохгүй байгаа юм л даа. Тийм учраас энэ улс төрийн намыг цэвэр цэмцгэр бай гэж үзэж байгаа бол энэ намыг өөрийг бүрдүүлдэг институтыг ил тод болгож байгаа. Ердөө хэн нэгэн хүн хувийн юмараа ийшээгээ орж ирдэг биш. Цэвэр ард түмнээсээ мандат авсан хүмүүс нь л энэ намаа бүрдүүлээд явдаг байна гэсэн. Бас нэг асуудал их сонин санагдаад байсан. Жишээ нь Алтанхуяг ерөнхий сайдыг огцруулсан улсын хурал дээр. А ардын намын гаргасан санал дээр ардчилсан намын хэсэг гишүүд гарын юу кноп дарчихлаа. Тэгсэн. Ардын намын асуудлаар огцруулахгүй шүү нөхдүүдээ. Гэ тэрнийгээ бүр ингээд туйлаас үзэн ядаад байгаа байхгүй юу? Яахаараа хэрвээ улс орон хохирч л байгаа бол энэ хүн ажиллаж чадахгүй л бол аль намын үндэслэл байх нь тийм сонин гэж үү? Тэгээд бүр хөөх дээрээ тулаас 8 гишүүн. Би ч одоо хөөгдөж барагдахгүй л байна л та. Зааж хоёр дахь удаагаар хөөгдөх биш үү гэдэг тий. Тэгэхээр асуудал нь юундаа байна вэ гэхлээр тэр ардын намдаа байгаа юм биш л дээ. Манай намын дүрмэн дээр ч гэсэн байж байгаа шүү дээ. Улс орны эдийн засаг нийгмийг одоо хөгжүүлэхэд л одоо бүх юмаа зориулах хэрэгтэй. Эх орны эрх ашигт одоо нийцэхгүй байгаа юм бол тэр хүнтэй тэмцэх ёстой гэдэг тэр үндсэн дүрмэн дээр чинь байж байгаа эрмэлзэх зүйл дээр байж байгаа. Кстати, тэр эрмэлзэх зүйлийг чинь анх шиг МУАН гэж байхад Талийгаатын Зориг бид тэр хоёулаа сууж бичижсэн тэр томьёолууд тэр чигээрээ байж байд. Монгол улсын үзэл баримтлал. Тийм, үзэл баримтлал эрмэлзэх зүйл гэдээ байж байгаа. Тэгээд тэрэн дээр юу гэж заасан бэ гэхээр бол Монгол улсын эрх ашигт харшилж байгаа юм байх юм бол тэр хүнтэй тэмцэх ёстой гэж. Тэгээд нүдэн болоо чихэн дүлий яваад алдаа дутагдлыг чимээгүй өнгөрөөгөөд гэсэн заалт бол байхгүй л дээ. Тэгээд тэрийг бол ингээд баримтлаад явна гэхээр намын нөгөө нэг одоо эсрэг санал өгсөн гэсэн нэг юмтай ингээд зөрчилдөөл явсан л та. Тэгээд зүгээр асуудал нь бол нэг амар жаргал тэр кнопк дараа засаг огцорчж байгаа юм биш шүү дээ. Таашаа ганц амар жаргал дааж биш таашаа 8 хүн кноп дарсан болж байгаа. Дараа нь бас 8 хүн ирээгүй. Тэгэхээр тэр улсын их хуралд сууж байгаа 30 хэдэн хүнээс чинь 10 хэдэн хүн нь ингээд нэг ямар нэгэн байдлаар сэтгэл дундуур байгаагаа илэрхийлээд шүү дээ. Наад бодлого чинь явахгүй байна. Наад үйл ажиллагаа чинь биш байна. Ард түмэн одоо сонгогч нар шал ондоогоор наадахыг чинь үнэлээд байна шүү, дүгнээд байна шүү. Наадахыг эргэж хараарай л гэсэн л дохио шүү дээ, тийм. А тэгээд нэгдүгээрт би тэгж ойлгоод байгаа. За хоёрдугаарт нь бол тэр кнопк дарна гэдэг бол явсаар явсаар байгаад хамгийн сүүлийн одоо илэрч байгаа л хэлбэр нь шүү дээ. А чухам яагаад тэр кноп дарахад түрүү гээд агуулга руу нь ороод гүн рүү нь ороод үзэх юм бол нэлээн юм ухаж гаргах хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгээ ер нь нарийн ингээд аваад үзэх юм бол энэ засгийн газрыг ер нь хэн огцруулсан юм. Амар жаргал огцруулсан юм уу харин Алтанхуяг нь өөрөө огцруулсан юм уу ч гэсэн асуудал бараг тийм хүргэсэн юм уу гэсэн тийм юм гарч ирэх байхгүй. Гэхдээ би зүгээр энэ дээр бол нэг сүрхий маргаад байх сонирхол алга. Гол нь бид нар саяны болсон үйл явдлыг бол би дотроо бас жоохон оошоогоод байгаа. Ер нь нэг ийм юм болох хэрэгтэй байсан. Дэндүү удчихлаа. Дэндүү одоо дархлагдлаа. Тэгээд дээр доороос юм сонсохоо больсон, юм харахаа больсон, мэдрэхээ больсон. Тийм учраас нэг ингэж цочроо өгч ер нь юу нь болдог, юу нь болдоггүй. Аль хүртэл явах хэвтэй, хаана хүрээ зогсох хэвтэй юм. Миний хэр хэмжээ юу юм бэ гээд энэ бүгдийг бас нэг ойлгож аваад нэг цэгцрээд нэг учир начраа олгоод хэн нь хаана байгаа юм бэ гэдгээ нэг ингэж янзалж аваад тэгээд цаашаагаа явах ёстой л гэж ойлгож байгаа юм л да. Тэгэхээр тэр утгаараа бол бас ч гэж намд бол хэрэгтэй. Намыг бас нэг сэгсэрч өгөөд бас ч гэж тэр хэр одоо элдэв янзын болохгүй юмнаас нь жоохон янзалж өгөөд шанарын бас нэг шинэ шатанд гаргасан үйл явдал боллоо л гэж ойлгоод байгаа шүү дээ. ҮЗХ-ийн шийдвэрийг биелүүлэх ёстой юу? Биелүүлэх ёстой. Ёстой. А хэрвээ биелүүлэхгүй бол харин намаас бүр яг жинхэнээсээ хөөгдөж магадгүй. Гэхдээ тэгэл одоо ҮЗХ-ийн шийдвэрийг биелүүлэхгүй бол тодорхой арга хэмжээнүүд тэгэл байж л байгаа л да. Тэгэхээр дахиад нөгөө нэг асуудал чинь гарч ирж байгаа. Манай энэ дээр бас нөгөө зохицуулалтын юмнууд нь байхгүй. Улс төрийн намын хувьд үүрэг роль нь юу байх вэ? Улсын их хурлын гишүүнийх нь хувьд үүрэг роль нь юу байх вэ гэж. Монгол улсын их хурлын гишүүн гэдэг хүн чинь бол улс төрийн намаас нэр дэвшиж байгаа. Амар жаргал бол ардчилсан намаас дэвшиж гарч ирж байгаа. Дэвшиж гарч ирээд сонгогдсон тэр цаг мөчөөсөө эхлээд тангаргаа өргөлөө шүү дээ. Яг тэр секундээс эхлээд нийт ард түмний элч гээд үндсэн хуулийн дээр нь зааж байгаа байхгүй юу? Чи бол одоо нэг намын нөхөр биш шүү. Чи нэг тойргийн нөхөр биш шүү. Бид нар ч гэсэн тэгж ойлгодог ш сонгогчид. Гэтэл та нар болохоор өөрөөр үгүй бид намын гишүүд. Тэгэхээр нөгөө өмчлөх гэдэг шүү дээ. Тэгэхээр зөрчил гарч ирж байгаа байхгүй. Тухайлбал одоо сая улсын их хуралд ардчилсан намын бүлгийн шийдвэрийн тухай асуудал гарч ирж байгаа. Энэ ямар институт юм бэ гэж. Үндсэн хуулинд бөгөөд бусад одоо тэр эрх зүйн актууд улсын их хурлын холбогдох хуульд юун дээр бол бүлэг гэдэг бол улсын их хурлын институт юм аа. Тэгээ энэ бүлэг намын аль ч шатны өмнө үүрэг хүлээхгүй гэж зааж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол улсын хүлээдэггүй юм уу? Хүлээхгүй гээд бүр заачихсан байгаа, хуульчилчихсан байж байгаа. Улсын их хурлын тухай хуулийн дээр. Улсын их хурлын тухай хуулийн дээр. Энэ ардчилсан намын бүлэг бол улсын их хурлын институт. Тэгэхээр тэр утгаараа бол энэ улсын их хурлынхаа үйл ажиллагааг явуулна. Энэний гаргаж байгаа шийдвэр үйл ажиллагаа нь бол намын аль ч шатны байгууллагуудын өмнө одоо хариуцлага хүлээхгүй гэж заасан. А гэтэл намын дүрмэн дотор нь юу гэж байдаг вэ гэхээр бол одоо тэр ҮЗХ гэж чинь чи заавал биелүүл гээд явж. Тэгэхээр энийг нөгөө зохицуулдаг механизмуудыг бид нар олох ёстой байхгүй. Чухам яаж явах ёстой. Бид нар ч бас нэг алд жоноол ингээл нэг юмыг сураал шүү дээ. Одоо саяны болсон явдлууд дээр чинь тулгуурлаад бас нэг одоо намын дүрмэнд бол өөрчлөлтүүд орох л ёстой л да. Би бол хувьдаа юу их горьдож байна гэхээр бол энэ 12 сарын 8-нд одоо хуралдана гэдэг байгаа манай намын энэ хурлаар зүгээр нэг даргыг одоо солиод ч юм уу албажуулаад зогсохгүй болж игэл тэр намын дүрмэндээ өөрчлөлт хийгээд ядаж түрүүний миний тэр яриад байгаа энэ нөгөө нэг ард түмнээсээ мандат авсан хүмүүс тэр хүмүүс одоо энэ намын бодлогыг тодорхойлдог тэр юм руу нөгөө төхүүлээд өгөөсэй л гэж горьдож байна. Би сая нэг юм ойлголоо. Өнөөдөр танай бүлгийн хурал дээр одоо ҮЗХ-ээс нэр дэвшүүлсэн, ерөнхий сайдад нэр дэвшүүлсэн Сайханбилэгийг 10 гишүүн эсэргүүцлээ шүү дээ. Тийм одоо 19 нь дэмжлээ, 19 нь эсрэг кноп дарлаа. А өшөө цаана 6 гишүүн ирээгүй юу? Тий. Аа тэгээ би яагаад ҮЗХ-ийн даалгавраа эд нар биелүүлэхгүй эсрэг кноп дараад байгаа юм бэ гэвэл улсын хурлын тухай хуулин дээр намын бүлэг бол өөр институтаа, өөр эрх зүйн актуудаар үйл ажиллагаа нь зохицуулагдаад явна гэж байгаа. Тэгэхээр миний түрүүний хэлээд байгаа санаа шүү дээ. Чи улсын их хурлын гишүүн болсон л бол нийт ард түмний элч. Чи бол Монгол улсын эрх ашигыг л нэгдүгüрт нь тавина. Чамд өөр яриад байх юм байхгүй. А тэр намын эрх ашиг чинь бол дараа нь орж ирэх. Бүлэглэлийн эрх ашиг чинь тэрний дараа нь орж ирэх. Хувийн эрх ашиг чинь бүр тэр доор байх ёстой л гэсэн санаа шүү дээ. Уг нь тийм байвал зүгээр. А та өнөөдөр Сайханбилэгийн эсрэг кноп дарсан байсан. Тий. Сайханбилэгийн эсрэг гэхээсээ илүү саналаа өгөөгүй л гэж томьёолоод байгаа юм л да тэр 10 хүн маань. Аа за. Тий. А би зүгээр яагаад эсрэг одоо дэмжээгүй вэ гэхээр нэгдүгээрт урд нь гарсан бүлгийн шийдвэр байж байгаа. Тэгэхээр улсын их хурлын энэ институт маань өөрийнхөө шийдвэрийг авч үзэж хамгаалж явах ёстой мó үгүй мүү гэсэн нэг асуудал гарч иж байгаа. За тэр нь ч одоо дүрс хэрэг улс төрийн нөхцөл байдлаас хамаарат бас нэг тийм нюанстай юм болсон юм байлгүй гэж. А зүгээр би бол хувьдаа энэ гарч ирж байгаа шинэ кандидатыг бол үндсэндээ хоёр дахь Алтанхуяг гэж л гэж хараад байгаа байхгүй юу. Тийм учраас бол нэг ялгаа байхгүй болоо даа л гэж бодож байгаа. Би нэг өмнөхийг нь болох тэр болохгүй байх гээд хэлчихсэн юм шүү дээ. Нэг танхимд ажиллаж исэн гэдэг утгаар нь уу? Тийм, ер нь л одоо тэгэл шинэ нүүр биш л юм л да. Уг нь энэ танхим дотор байгаа гишүүнээс алийн ч бишээр ерөнхий сайдыг гаргаж ирэх ёстой гэж юу? Би бол хувьдаа тэгж бодод байгаа. Одоо энэ тавигдаад байгаа том том зорилтууд шийдэл мэдлэг хийхийн тулд шинэ нүүр хэрэгтэй. Итгэл хэрэгтэй байхгүй хамгийн гол нь. Одоо энэ хямралаас гарна элдэв янз юм яриад байна шүү дээ. Тэр бүх юм чинь шийдэл нь бол хамгийн гол нь итгэл төрүүлэх. Төр засагтаа итгэл төрүүлэх ёстой. Ялангуяа засгийн газарт итгэл төрүүлэх ёстой. Тэгээд дээрэс нь засгийн газраас явуулах бодлогод итгэл төрүүлэх ёстой. Тэгэхээр урд нь явж байсан эдийн засгийн бодлого жишээлбэл одоо явахаа больчихжээ гэдгээ хүлээн зөвшөөрөөд шинэ эдийн засгийн бодлого явуулах гэж байгаа юм байна гэдгээ бид нар амхандаа одоо томьёолох гээд байна шүү дээ. Тэгээ тэрнийх нь илрэл нь юу байх вэ гэхээр бол шинэ нүүр байх ёстой гэж би үзэж байгаа байхгүй юу. Тий. Тэгэхгүй бол нөгөө нэг их сайхан юм ярьдаг, одоо ингэж өөрчилнө, тэгэж өөрчилнө, одоо хуучин шигээ байхгүй, одоо ёстой шинэ гарч ирээд хачин гоё явна гэж хад нөгөө нэг хуучин нүүрнүүд гарч ирээл.. Нөгөө урд нь хариуцлагагүй болохгүй байна гэж шүүмжлэгдээд байсан нөгөөнүүд гарч ирээд явах дээр бол бас болохгүй л байгаа юм л да. Тэрнээс нэг тэр асуудал нь сайхан бэлэгдэж биш юм, хөрхийн амьтан бол одоо бас чадaltaй шүү дээ. Цаадах чинь чадaltaй бас ч гэж нүдэнд дулаахан. Аятайхан харагдана гэх гэж байна. Тийм, ер нь бол чадaltaй залуу. Ер нь бол чадaltaй залуу. Нод ихтэй энэ нөгөө нэг нөхцөл байдал нь бол арай л дэмий л байх л гэж бодоод байгаа юм л да. Асуудал яг тэрэндээ л байх шиг байна. Тэрнээс биш Сайханбилэгийг нэг чадахгүй гээд байгаа ч хүн нэг харагдахгүй л байгаа. А үндэсний зөвлөлт хорооны хурал дээр Алтанхуяг дарга өөрөө намын даргаасаа сайн дураараа татгалзаад тамганы 8 хэлээ гэж. Намын даргаасаа сайн дураараа буулаа. Харин та нар оронд нь манай Сайханбилэгийг дэмжиж өгчихөө л гэсэн 8 явчлаа гэдэг байгаа. Энэ хэр бодитой вэ? За яг зүгээр тиймэрхүү яриа бол одоо тасралтгүй гарна. За тэгсэн болов ингэсэн болов, ялангуяа нэг ийм юмны дараа одоо нэрээ ч тийм юм болов үгүй ч юм болов гэж хэлэхэд бол зөндөө юм гарна л да. Зүгээр тийм яриа гаргахад хүргэж байгаа нь их гунигтай байгаа юм. Тий. Тэгээ тэр тийм яриа гаргахад хүргэсэн үйлдлүүд нь жоохон дэмий л байгаа юм л да. Би бол Алтанхуягт өөрт нь хэлсэн. Чиний над яриад байгаа хэлээд байгаа юм чинь бол дэндүү жолдоод байна. Юун тэр нам, юун тэр фракц, юун тэр бүлэглэл өнөөдөр над тул чинь дэндүү жол байна. Том том асуудлуудыг шийдэх цаг болчихоод байгаа. Чи ийм юм яриа зуугаад байгаа. Тийм учраас тэр ажлаа өг. Өгөхдөө жоохон нэр төртөө өг. Тэгээ болж өгдөм бол өөрийнхөө улс төрийн имижийг одоо өсгөөд гараад яв. Тийм учраас ажлаа өгөхдөө чи тэр амар жаргалыг дагуулж ороод үгээ хэлээд тэгээд өгөөд явах юм бол над чинь бол чамд чиний улс төрийн карьерт чинь ч мундаг харагдана. Намд ч гэсэн хэрэгтэй гэж хэлсэн л дээ. Тэгээд яг зүгээр бас тодорхой хэмжээгээр хийсэн гэж би ойлгоод байгаа шүү дээ. Ямар ч байсан уу? Тийм, ямар ч байсан. Хэсгийн ч гэсэн. Талын ч гэсэн. Та яагаад үндэсний зөвлөлт хороон дээр ялагдчихв? Бусад таныг дэмжижсэн нөхдөд чинь болохоор Амар жаргал өөрөө ажилласангүй. Адар зантай хүн буруу хараа суучлаа. Би тэр ажиллана ажиллана гэж мэдэхгүй. Яг нэг нүгөө хэлэхэд бол нэг сайн мэдэхчгүй. Зүгээр надад хэрвээ дутагдал байдаг бол нэг л дутагдал байгаа байх. Тэр нь бол хар имийг би над чинь хар байна гэж хэлждэг, цагаан имийг цагаан байна л гэж хэлждэг. Тэр л одоо хамгийн гол дутагдал байгаа. Таныг бүлгээс ерөнхий сайдад нэр дэвшүүлэхэд тан дээр одоо фракцуудаас чинь ирээд за та манай фракцад хэдэн суудал өгчвөл таныг дэмжье. Нэг сайд, хоёр сайд өгчих гээд ингэж ирсэн үү? За би тийм юм яримааргүй байна. Тий. Наадах чинь зүгээр нэг тийм процессын чанартай л юм болчихоод байна да. Зүгээр ерөнхийдөө энэ нэг улс төрийн нам өөрөө яаж бүрэлдэх ёстой юм? Нэг том асуудал тийм ээ. Сая бид тэр нэлээн хөндлөө шүү дээ. А Монгол улсын гүйцэтгэх засаглал тухайлбал өөрөө яаж бүрдэх ёстой юм бэ гэдэг асуудал гарч ирж байна л да. Тэгээ зүгээр өнгөрсөн 25 жилийн түүхийг аваад үзэх юм бол за улсын их хурлд олон судалтай болсон нам бол хурж ирээд ерөнхий сайдаа тодруулаад тэгээд засгийн газрынхаа бүтцийг батлуулаад гишүүдээ ингээд томьёод ингээд явдаг ийм юм байсан. А гэтэл сүүлийн одоо 8 жилийн юмыг хараад байхад бол ерөнхийдөө санал нь их ойрхон очиж шүү дээ. 38 38 хүртэл болж илээ шүү дээ. Тэгсэн. Тэгээ ийм тохиолдолд нөгөө энэ улс төрийн институт, ялангуяа гүйцэтгэх засаглалын институт маань яаж ажиллах ёстой юм бэ гэдгийг бол бид нар мэдэхгүй байгаа байхгүй юу. Тэгээ 38 38 болоход за одоо дүрс хэрэг гээд нөгөө нэг одоо хаан сонголт Монголд энэ тэр гэл бөө юм болж байгаад нэг засаг байгуулсан, тэгэл дор нураал унсан тийм үү. А дараа нь дахиад нэг сонгуулийн үр дүн гарсан чинь нэг нь 40 хэдэн суудал авсан, 47 ч илүү. Нөгөөх нь бүр явна цөөнх болсон, тэгсэн мөртлөө нэгдсэн. Хамтраад хамтарсан засгийн газар засаг байгуулад ингэж явж байсан. Тэгэхээр энэ нэг гүйцэтгэх засаглалаа чухам яаж байрлуулах ёстой, яаж байгуулах ёстой бэ гэдэг өөр асуудал их чухал болчихоод байна л да. Тэгээ энэ дээр чинь нэг тийм бас нэг юу гэдэг юм бэ одоо тулгалтын шинж чанартай юмнууд орж ирэх магадлал нь аягүй өндөр болчихоод байна. Зүгээр ерөнхий чиг хандлага дэлхий дээр юу харагдаад байна вэ гэхээр бол ерөнхийдөө энэ гүйцэтгэх засаглалуудын нас бол богиносчихсон. Яг гэвэл хэвлэл мэдээллийн хэрэгсэл их чөлөөтэй болчихсон. Нөгөө сошиал медиа гэж юмнууд чинь гараад ирчихсэн, алдаа дутагдал гарахад бол дор нь яадаг, тэгээд төвлөрдөг юм учраас бол ер нь нас нь бол аягүй богиносоод байгаа. А хоёр дахь ажиглагдаад байгаа юм нь болох тэр бол их олон төлөөлөгчтэй болчихсон. Нөгөө улс төрийн намууд гэдэг утгаараа. Тийм юм болж байгаа тохиолдолд тодорхойлолтоор нөгөө засаг маань их тийм хэврэг засаг бүрдэж байгаа байхгүй юу. Ер нь нэг тийм хол явахааргүй удахааргүй засаг бүрдэж байгаа юм л да. Тэгээ тэрнээс сэргийлэх арга хэмжээ нь юу байж болох вэ гэхлээр одоо энэ улс төрийн намуудын тухай хуулинд, улсын их хурлын сонгуулийн тухай хуулинд, Монгол Улсын засгийн газрын тухай хуулинд. өөрчлөлт оруулах учиртай гэж би ойлгоод байгаа. Тэгээ би сая бас мөрийн хөтөлбөр гэж нэг юм ярьж байхдаа нэг зүйлийг хэлсэн. Тэгээ манай энэ улс төрийн систем, манай Монголын улс төрийн тогтолцоо бол ердөө тогтвортой байдлыг үүсгэхгүй байна. Дандаа тогтворгүй байдал руу түлхээд байна. Тэгэхээр энэнээс гарах хоёр арга зам байна гэж нэгдүгээрт нь би үзээд байгаа. Нэгдүгээрт нь юу вэ гэхээр бол ер нь улсын их хуралд одоо сонгуулийн дүнгээр аль улс төрийн хүчин хэдэн суудал авсан тэрүүгээр нь засгийн газарт квот өгдөг. Автоматар ердөө. Тэн дээр маргаад байх юм байхгүй. Одоо манайх 35 суудал авсан байна шүү дээ. Тэгвэл тэр 35-даа тохирсон л суудлаа авдаг. Ардын намынхан 26 байгаа тийм ээ. Тэр 26-ад тохирсон бусд нь тэгээд жижигүүд нь ингээд авдаг. Ердөө ингээд тэн дээр бол ингээд сонгуулийн дүн гарлаа. Ердөө маргааш нь хэн хэдэн суудалтай болсон бэ гэдэг нь автоматар мэдэгдэж байдаг. Тэгээ хариуцлага ингээд хамтдаа хүлээгээд явдаг нэг юм юм байж байгаа. А зүгээр хамгийн олон суудал авсан юм уу? Олон болсон тэр хүн нь бол одоо нөгөө ерөнхий сайдаа тодруулаад явдаг. Нэг ийм имийг ингээд эрх зүйн хувьд зохицуулаад өгөх шаардлагатай байна гэж. Энэ магадгүй үндсэн хуулийн дээр ч гэсэн өөрчлөлт оруулах юм байж магадгүй. За хоёр дахь юм нь болох дээр тэр сонгодог парламентын тогтолцооны асуудал байж байна. Одоо Англид байж байгаа юм шиг, Японд байж байгаа юм шиг, немцүүд Германд байж байгаа юм шиг тэр тогтолцоо. Уул нь энэ санааг 2004 онд Бямбасүрэн гуай, Содном гуай, миний бие бас нөгөө шинээр сонгогдох улсын их хуралд гээд хандаад бүр уриалга гаргаж ирсэн. Та нар нэг гурван юман дээр анхаараач. Нэгдүгээрт нь энэ эцэс төгсгөлгүй сонгуул. Ерөнхийлөгчийн сонгуул гээл, улсын их хурлын сонгуул гээл, орон нутгийн сонгуул гээд ингээд наадах чинь ердөө нөгөө сонгуулийн 4 жилийн чинь бараг 2 жилийг авч явж байгаа юм. Тийм учраас энэ сонгуулиа жоохон цөөлөөд гээд. Тэгээд яг хөө тэрний үр дүнд улсын их хурлын сонгуул, орон нутгийн сонгуулийг одоо хамтд нь хийдэг болсон тийм үү. За хоёр дахь гол уриалж ирсэн юм нь бол засаглалын хэлбэрээ тодорхой болгож нэг бол сонгодог парламентын засагтай бол нэг бол сонгодог ерөнхийлөгчийн засагтай. Энэ өөхч биш булчирхайж биш нэг ийм юм байгаад иж болохгүй. Энийг нэг тийш нь болгож гэж ингэж хэлж байсан. За гурав дугаарх нь бол тэр орон нутгийн өөрөө удирдах юм гэдгээ ёс гэдгээ нэг тийш нь болгоод орхиж. Нэг болох дээр ингээл таалагдах дээр нөгөө засаг даргыг томилчихдог. Таалагдахгүй болох дээр томилохгүй, батламжлахгүй тэгээл байлгаад байдаг. Тэгээд тэгсэн мөртлөө орон нутгийн өөрөө удирдах ёсыг дэмжиж гин одоо ард иргэд оролцоотой байх ёстой, нөгөө юмаа сонгодог байх ёстой гэл аман дээрээ юм зөндөө юм ярьчихсан болоо амьдрал дээрээ зөндөө. Одоо болтол зарим нэгэн аймгийн засаг дарга нар хүртэл ингээл асуудалтай байж л биш. Тэр чинь гунигтай л байгаа байхгүй. Тэгэхээр ийм гурван зүйлийг одоо анхаараач гэдэг чинь 2004 онд одоогоос бол 10 жилийн өмнө ярьж байсан байж шүү дээ. Тэгэхээр одоо бол хүмүүс тэрийг бас нэг ойлгож эхэлж байгаа шиг байна л да. Энэ нэг засаглалын хэлбэр дээр ер нь Угаасаа энэ засаглалын хэлбэр нэг л болохгүй байна тийм. Нэг л болохгүй байна тийм. Ер нь бол болохгүй байгаа. Тэгээ энийг өөрчлөх хэрэгтэй. Энийг өөрчлөхдөө би бол дотроо юу гэж бодож байна гэхээр бол одоо энийг өөрчлөх хүмүүс бол яг миний үеийнхэн байхгүй юу. Яг нэг хийн гараад эхэлчихсэн нэг 50 гарчихсан. Тэгээд нэг юман дээр суух чадвартай бас ч гэж нэг амьдралын наан цааныг ойлгодог болчихсон бас нэг тийм өнгө мөнгөөр хөөцөлдөөд гэдэг нь арай ондоо болсон. А зүгээр залуучууд гарч ирээд хий эргүүлээд явах нь бас арай болоогүй л гэж үзээд байгаа юм л да. Тэгэхээр нэг ийм насны хүмүүс гарч ирээд яг энийг барьж аваад ингээд суух ёстой гэж би бас дотроо бол тэгж л бодож байсан. Хэрвээ гүйцэтгэх засаглалыг одоо тэргүүлэх бололцоо гарч ирэх юм бол энэ юмыг ашигландаа үнэхээр мэддэг, чаддаг, чадaltaй хүмүүс тэр улс төрийн хэн аль нам нь байхаа нам байхгүй. Гэхдээ энэ хүмүүсийг ингээд ажиллаад нэг ийм юм дээр суулгаж ямар ч болсон энэ төр тогтвортой байдаг юмыг эрх зүйн хувьд нь зохицуулж өгөх ёстой гэсэн ийм л үзэлтэй. Засгийн газар дээр ийм хувилбар байж болох уу? Улс төрийн намууд улсын хурлын сонгуульд оролцоно. А мөн засгийн газарт ажиллах гишүүдийнхээ нэрсийг хамт гаргаад болно. Листээ гаргачихдаг. За манай нам ялвал энэ хүн ерөнхий сайд болно, энэ хүн сангийн сайд ийм байх юм. Бид нар ийм асуудал хэрэгжүүлж ингээд давхар бариад орчдөг байвал бас зүгээр. Наадах чинь сая бид нар нийслэл дээр хийсэн шүү дээ. Нийслэл дээр сонгуульд орохдоо Бат-Үүл даргаагаа ингээд Баатрыгаа гаргаа. За хэрвээ манай нам ялдаг юм бол энэ хүн нийслэлийн засаг дарга шүү. За энэ нь бол хурлын дарга ингээд энэ тэргүүлэгч нар нь байж байгаа ингээд ингээд орсон. Энэ бол их хүчтэй нөлөөлсөн. Одоо 16 оны сонгуульд хэрвээ тэрнээс наан сонгууль болчихгүй бол энэ маягийн юмыг бол ер нь одоо юу гэдэг журмалж өгөхөд цаашаа зүгээр ямар ч гэсэн нэг институт болгох хэрэгтэй. 16 оноос наан сонгууль болчихвол гэж болох боломж харагдаж байгаа юм уу танд? Үгүй тэгээ улсын их хурал чинь өөрөө нөгөө тарах магадлал бас байж болно шүү дээ, тийм ээ. Ажил төрөл нь үнэхээр явахаа больчих юм бол. Тэгэх юм бол одоо бас л асуудлыг удаашруулад байх хэрэггүй л гэж би үздэг л дээ. Сонгодог парламентын засаглал нь зохих уу? Эсвэл ерөнхийлөгчийн засаглал зохих уу манай улсад? Энэ харин их маргаантай, тэгээд эрсдэлтэй. Тэгээ манайх чинь сүүлийн үед бас нэг гунигтай юм нь юу юм бэ гэхээр нэг судалгаа шинжилгээ, нэг эрдэм шинжилгээний юмнууд чинь бараг байхгүй болчихлоо шүү. Дандаа нэг цээжний паянгаар ингээл юм бодож байгаа л заа аз. Ингэдэг юм уу, тэгдэг юм уу гэсэн мэт. Тэр чинь уул нь бол ингээд ердөө маш гүнзгий судалгаа хийгдсэн маш хүчтэй юмнууд ингээд хийж байж, тэгээ тэр нь олон дахин хэлэлцэгдээд эрдэм шинжилгээний экспертүүдийн түвшинд яригдж байж тэгж байж нэг саналууд гарч ирэх ёстой юм л да. Тэгэхгүй бол бид нар ч өнөөдөр нэг тийм хар бор маягаар л явсаар байгаад асуудлууд гаргаж ирж байгаа. Чухам аль нь хэрэгтэй вэ гэдэг дээр бол би бол жишээ нь сонгодог парламент гэж үздэг. А тэгээ улсын их хурал дээр миний хэрвээ ярьж байгаа зүйлийг анзаараад байх юм бол би их олон юм дээр шүүмжилдэг. Наадах чинь бидний өөрсдийнх нь хийж байгаа юм чинь ерөнхийлөгчийн засаг руу түлхээд шүү дээ гэж. Тийм. Ерөнхийлөгч нь өөрөө хүсээгүй гуйгаагүй байхад л за одоо олон нийтийн радио телевизийг ингээд сонгохдоо бол 3 хүнийг ерөнхийлөгч дэвшүүлнэ, 3 хүнийг их хурал дэвшүүлнэ, 3 хүний засгийн газар дэвшүүлнэ, 3 хүний шүүх дэвшүүлнэ гэл ингээл нэг 3 хүнийг тийш нь хэвчээл өгчдөг. Дараа нь бас нэг эмээг байгуулах дээр тэндээсээ санал авна гэл ингээл ингээд. Одоо сүүлдээ бүр хамгийн сүүлд нь анекдот шиг юм боллоо шүү дээ. Одоо төрийн ёслолын албыг одоо ерөнхийлөгч хариуцдаг боллоо. Энэ стакантай бас ингэж байх уу тэгэж байх уу гэдэг чинь нөгөө нэг 10 хэдэн халбага сэрээ тавихад чинь буруу газар нь буруу сэрээг нь тавиад буруу газар нь халбагаа тавьчих юм бол одоо тэгээд тэр хүн хариуцах нь шүү дээ чинь. Тийм маразм байж болохгүй байхгүй юу. Чи гүйцэтгэх засаглал гэдэг чинь бол арай ондоо. Тийм учраас энэ засаглалын юмаа зөв явуулах хэрэгтэй юм. А гэтэл улсын их хурл энэ дээр алдаад байгаа байхгүй юу. Улсын их хурл өөрөө шийдэж чадахгүй болох тэрэ дандаа дээш доош нь шилжүүлээд байгаа юм. Дээш доош. Энийг тэр шийднэ, энийг тийш шийднэ тий зайлуулаад байгаа. Хошин сонгодог парламентын тогтолцоор бол ер нь л явах гэж л оролдох хэрэгтэй дөө. Одоо ингээд за намаар дамжуулж төрийн эрх барьдаг. Намаар дамжуулж улсын хуралд их суудал авдаг. За энэ нэг л биш. Энэ одоо чинь зүгээр сонгогчид жирийн хүмүүс энэ намчиргалаас бүр салхаж байгаа. Салхаж байгаа тий. А гэтэл намууд нь салхахгүй. Тий. Их дуртай. Тий, нам нь өөрөө нам шиг байсан бол бас энэ олон асуудлууд гарахгүй шүү дээ. Гэтэл нам нь нам шиг байж чадахгүй шүү дээ. Хурлаа хуралдуулж чадахгүй. Тэр нэг өөрийнхөө эрх мэдлийнхээ хэр хэмжээг тодорхойлж чадахгүй тийм үү? Монгол улсын их хурлын гишүүн гэж нэг хүний эрх зүйн статус нь юу байдیں۔ Намын гишүүний эрх зүйн статус нь юу байдیں۔ Тэр хоёр хаанаа давхцаж байгаа, хаанаа давхцахгүй байгаа юм бэ гэдгээ хүртэл ялгаж салгаж чадахгүй. Тэгэл намаас нь хөнө гэж айлгаал ингээл явна гэдэг чинь жоохон л гунигтай л байгаа юм л да. Би зүгээр хувьдаа юу гэж үздэг вэ гэхээр хүний сайхаас илүү чиний буруу байх ёстой гэд. Тэр утгаараа манай улс төрийн намууд маань бүрэн гүйцэд төлөвшиж чадахгүй. Тийм учраас ард иргэд бол сэтгэл дундуур байна гэж. Нэгдүгээрт энэ. За хоёрдугаарт нь энэ манайд ч бас болоод байгаа явдал биш юм. Бас ч гэж энэ тэндээс ингээд юм үзээ тараад байх тэр бас л ялгаа байхгүй. Ийш тийш явбал бас л нөгөө нэг парламентын гишүүдтэй уулзаал ярихдаа л бас л бидний зовлон ярьж байгаа. Тэгээ ер нь зүгээр ямар хандлага харагдаад байна гэхээр цаашдаа бол энэ эвслүүд коалицид бол тодорхой асуудал дээр үүсэх юм шиг байна лээ. Одоо жишээ нь одоо юу гэдэг нь цэнгэг ус гээд нэг хөдөлгөөн гарч ирээл тэгэл маш хүчтэй хөдөлгөөн гарч ирээл тэр өөрийнхөө хүнийг улсын их хуралд оруулаад ирэх жишээтэй тийм ээ. За одоо байгаль орчноо хамгаалъя гээл нэг хүчтэй хөдөлгөөн гарч ирээл тэрүүн дээр чинь тэр нам уушаа хамаагүй болчихж штэ. Үнэхээр л одоо байгаль орчноо хамгаалж байгаа нэг хүн гарч ирээл эсвэл энэ хэвлэл мэдээллийн эрх чөлөө энэ нэг дарангуйллаас яаж салах юм? Одоо тэр цахилгаан холбооны компани нэг лиценз та нар олгодог нэг харилцаа холбоо тэд нар чи одоо та нар тийм юм гаргалаа гээд лицензийг чинь хураана гэж шантаажлаад байх юм уу? Эсвэл одоо тэгээд энэ чинь нэг хэвлэл мэдээллийн эрх чөлөө гээд 25 жилийн өмнө бид нар чинь зарлал одоо тэрүүгээрээ л бахархаад байгаа үстэй. Байхгүй. Өнөөдөр нөгөө нэг намынхан даргад ч юм уу эсвэл засгийнхан тэргүүнд таалагдахгүй болох тэр дарга нарын авцаараад энэ тэнд ингээд юу яагаад байдаг шалгаж айлгаас сүрдүүлээд өрхөм Ганчимэг сэтгүүлч тийм ээ. Тэрийг хүртэл одоо энэ тэнд ингээд асуугаал масуугаад байна тэр гэл юм эвол байсан шүү дээ. Ер нь бол саяын 2 жилийн хугацаанд Энхбаярын үе шиг л байлаа шүү дээ. Айгүй том ачаа хэвлэл мэдээллийн нуруун дээрээс унасан шүү. Дарамт. Тийм үү тийм. Одоо Сайхан бэлэг үргэлжлүүлэх юм уугүй юу? Арай ч үгүй л байх л та. Гэхдээ зүгээр би хэлэх гээд байгаа санаа нь бол юу юм бэ гэхээр бол цаашдаа улсын их хурл бүрдэхдээ нэг ийм тодорхой асуудал дээр нэгдсэн тийм нөгөө нэг нийгмийн хөдөлгөөнүүд гэх юм уу та. Хөдөлгөөнүүд өөрийнхөө төлөөллийг улсын их хурл руу оруулж ирдэг тэр хууль тогтоох байгууллага руу оруулж ирдэг. Тэр юм бол нэлээн явах байх. Зүгээр би өнөө маргааштай гэж хэлэхгүй. 4 жилийн дараа ч юм уу 8 жилийн дараа бол энэ бол их тод гарч ирнэ. А зүгээр энэний анхны одоо юмнууд нь энэ тэнд илэрч ийн үгүй илэрч байна. 2004 оноос хойш хамтарсан засгийн газар явлаа дандаа. Ер нь бол хамтарч засаг барих нь зүйтэй юм байна гэдгийг амьдрал харуулад шүү дээ. Одоо шинэ засгийн газар бас л одоо ардын намтай хамтрахгүй бол ер нь цаашаа явхад хэцүү болох нь шүү. Ардын намтай хамтрахгүй бол тогтвортой байдал үүсгэхэд хэцүү. Тийм учраас одоо шинэ бүрдэх гэж байгаа засгийн газар бол аль болохоор тогтвортой байдлыг л. Бүрдүүлж чадах засгийн газар байх ёстой байхгүй. Тэр утгаараа улс төрийн намууд энэ одоо итгэлийг даах, олж чадах тийм л одоо хэмжээнд л очих ёстой юм. За, хоёулаа нэг бичлэг үзсэний дараа За дахиад яриагаа үргэлжлүүлье. За, бичлэгээ өгөөрэй. Өнөөдөр бидэнд улс орны хөгжлийн бодит шаардлагыг ярих уу, эсвэл хоосон олон нийтэд таалагдах уриа лозунг ярьж популизм хийх үү гэдэг асуудал тулгараад байна. Мэргэжлийн ур чадвартай парламент байх юм уу, эсвэл сайн дурын уран сайханчдын хамтлаг хэвээр байх юм уу гэдэг сонголт тулгараад байна. Ашиг сонирхлын зөрчилтэй олигархууд бусдаас чанга хашгирдаг эх орончдод дөрлөгдөөд явах юм уу, эсвэл тууштай бодлого, тулхтай зарчим хэрэгжүүлж цаашаагаа явах юм уу гэдэг сонголт тулгараад байна. ЦЭЭЖ-ний пан үдсэн хараснаараа шийдвэр гаргах юм уу? Эсвэл шинжлэх ухааны үндэслэл тооцоон дээр тулгуурлаж ажиллах юм уу гэдэг сонголт тулгараад байна. Алсын хараатай үндэсний стратеги үү? Эсвэл түр зуурын ашиг хонжоо хөөх үү гэдэг сонголт байгаа юм. Дэлхийн эдийн засгийн мөчлөгийг харгалзах юм уу? Эсвэл сонгуулийн мөчлөгтөө хөтлөгдөөд явах юм уу гэдэг сонголт бас байна. Шинэчлэл ба уламжлалыг хослуулах чадвартай парламент байх уу, үгүй юу гэдэг асуудал байна. Нам фракцийнхандаа сахилга хариуцлага тооцох уу? Эсвэл бие биендээ барьцаалагдаад явах юм уу? Гэсэн улс төр, нийгэм, эдийн засаг, ёс суртахуун, хууль эрх зүйн маш олон асуудлыг хойшлуулахгүй шийдэх чадвартай парламент хэрэгтэй байгаамаа. Ийм чадвартай парламент бүрдүүлэх ажлыг бид хийж чадсангүй. Үүний төлөө улс төрийн хариуцлагыг би хүлээх ёстой гэж үзэж байгаа юм. За, энэ бол одоо яг нэг жилийн өмнөх бичлэг байна л даа. Яг энэ өдрүүдэд өнгөрсөн жилийн та Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшээд бүлгээс 100% санал авсан. Танд энэ саналыг хэн тавьсан? Аль саналыг? Ерөнхий сайдад таныг нэр дэвшүүлье. Зээ Энхболд. Ер нь бол зүгээр нөхцөл байдал бол нэлээн эвгүй байна. Тийм учраас бол өөрийн чинь ингээд дэвшүүлж явах нь зөв гэж үзэж байна гэж л хэлсэн л дээ. Тэгээд би ч одоо өөрөө миний чинь шүүмжлээд болохгүй бүтэхгүй байна гэж зөндөө ярьсан шүү дээ. Над руу нэг сүрхий тэмүүлээд байх юм алга тийшээ. Нөгөө гэхдээ шүүмжилж чад одоо шаардлагатай гэж хэлж байхад нь бол бас би оторлоо суугаад байх хэрэг байхгүй. Тийм учраас хорошо болох юм бол тэгэл л гэж хариулсан. Улсын хурлын гишүүн байхаа болио. Би огцоръё гэж гуйгаад таныг дийлээгүй. А та сураг сонсвол 2 жил бүлгийнхээ хуралд суугаагүй. Ийм хүн байж ич гэнэт ерөнхий сайдын сургаар гүйгээд гараад ирлээ гэсэн шүүмжлэл гарсан. Тэгэхээр та хэрвээ ерөнхий сайд болсон бол хамгийн түрүүнд ажлаа юунаас эхлэх байсан бол? Тий энд бол ердөө сахилга зохион байгуулалт шүү дээ. Миний хэлдэг нэг гурван зүйл байдаг сахилга. Гүйцэтгэх засаглал гэдэг бол ердөө сахилга. Тэр ардчлал элдэв янзын юм бол тэр их хурал дээр очиж ир. Тэр улс төрийн нам мам дээрээ ярь заяа. А гүйцэтгэх засаглал бол багийн засаг даргаас авахуулаад ерөнхий сайд хүртэл улсын удирдлагын тогтолцоо өгсөн үүрэг даалгавар бол ягшил биелэгдэж явах хэвээр. Энэний сахилгыг бол одоо бүр бүрэн хангаж байгаа. Тэгж байж энэ төр засаг гэдэг чинь явна. Энд чинь ухаантай царайлаад маргаа суугаад байдаг газар биш нэгдүгээр. Хоёрдугаарт нь зохион байгуулалт. Тэр өгж байгаа үүрэг даалгавар хүрэх газраа хүрдэг байх хэвээр. Тэр хийгдэх ёстой ажлууд нь цаг хугацаанд хийгддэг байх хэвээр. Тэрийг бол зөв зүйтэй зохион байгуулж явах хэвээр. Ядаж тэр мэдээлэл нь ийш тийшээ халиад алга болчихдоггүй, утгаа алдаад өөр тийшээ ингээд гажаад явчихдаггүй байх хэрэгтэй, тийм ээ. Тэр аягүй чухал. А тэгээ гурав дахь нь бол хариуцлага. Ажлаа хийж чадахгүй зайл. Хариуцлага тооцоол ердөө л явуулдаг байх хэрэгтэй байхгүй юу? Бид нар чинь ингээл дүлэгнээ суугаад байна шүү дээ. Харсаар байтал ажлаа мэдэхгүй нөхөр сууж байгаа. Юу хийхээ мэдэхгүй, яаж хийхээ мэдэхгүй, өдөр өнгөрөөс. Зүгээр нэг цалин аваад тэгэл пийдийчихсэн, гараа кармандаа хийчихсэн, тэгэл ордон дундуур ч юм уу энэ тэнд яамны коридороор ингээл алхаж байгаа нөхдүүд бүүн болчихсон. Гэхдээ тэгээ тэр хүндээ хариуцлага тооцож болдоггүй. Яагаад вэ гэхээр тэрний хамаатан. <laughs> Энэний төлөөлөгч, энэ фракц. Гэхдээ тэр нь ямар хамаатай? Чи төрийн ажил хийж байгаа. Чи энэний төлөө салиа аваад сууж байгаа нөхөр байна. Таалагдахгүй бол зайл. Эсвэл ажлаа хий. Ердөө л энэ шүү дээ. Тэгэхээр энэ гурвал одоо гүйцэтгэх засаглалын хувьд өнөөдөр маш их дутагдаж байгаа. Сахилга байх ёстой, чанд зохион байгуулалт байх ёстой, дээрээс нь хариуцлагын тогтолцоо байх ёстой. Энэ гурвыг хийж чадаагүй учраас энэ засгийн газар бас нэг сайн ажил төрөл нь явахгүй ингээд огцорч байгаа. Бас ерөнхий сайд нь бяртай байх ёстой, тийм үү? Зүгээр нэг фракцийн дарангуйлалд ордоггүй. Тий. Гэхдээ яг цаг цагаас л хамаарал юм. Зүгээр өнөөдөр бол би юу гэж харж байна гэхээр бол зангарагтай нэлээн хатуу жесткий юмаа тулгаж чаддаг тийм юм байх ёстой. Нэр дэвшигч тийм байж чадах уу? Сайхан билүү? Харъя. Тийм байх ёстой. Та нэлээд өвөрмөц засгийн газар байгуулна гэж хэлсэн. Бүтэц нь ямар байх байсан юм бэ? Дан дийлтэй байх байсан уу? Давхар дийлтэй байх байсан уу? Би бол ердөө мэргэжлийн засгийн газар байх ёстой л гэж үзсэн. Өнөөдөр бол байна, тийм ээ, энэ үүсч байгаа нөхцөл байдлыг бид нар бас гүйцэд төсөөлөхгүй байгаа юм. Болоод байгаа юм шиг байгаа юм. Тэгээ хүмүүсийн ярьж байгаа юм, хэлж байгаа юмыг ингэж тэгчихэн. Тэндээс нэг хэдэн төгрөг ороод ирнэ, эндээс хэдэн төгрөг орж ирнэ, тэгээд асуудал гэж. Тэг тийм амархан асуудлыг шийдчихдэг байсан бол бид нар өдийд коммунизмд амьдарч байгаа шүү дээ. Тийм биз дээ. Чинь тийм хялбархан шийдэл байхгүй байхгүй. Аягүй их зүтгэн чармайна. Тархи толгойгоо нэлээд ажиллуулах хэрэгтэй. Их юм болно, их юм болно. Тэгж байж босч ирэх ёстой байхгүй. Тэгэхээр энд бол юу хэрэгтэй вэ гэхээр сайн дурын уран сайханчид хэрэг байхгүй. Хоосон цээж паян одоо тэр популистууд бас хэрэг байхгүй. Энэ дээр бол аягүй хатуу тийм мэргэжлийн хүмүүс байх ёстой гэсэн нэгдүгээр тийм зарчим тавьж байгаа. Хоёрдугаарт нь гаднаас засгаа байгуулах ёстой. Ерөнхийлөгч бас тийм юм шаардаад байгаа шүү дээ. Тий. Улсын хурлын дарга, ерөнхийлөгч хоёр бас санал нэгтэй байлаа. Тий. Нөө тэгвэл бүр сайн биш үү, тий. Гаднаас байх ёстой. Тэгэхгүй бол дотроос нь байлгачих юм бол энэ нэг нөхрийг дотроос нь оруулцдаг. Энэ нэг нөхөр нь ороогүй үлдчихдэг. Тэгээд л ердөө 75 1 болчдөг байхгүй. Энэ ердөө эцэст төгсгөлгүй юм болно. Тийм учраас нэг тийм зангарагтай яршиг шүү нөхдүүд минь. За. Улсын төсөв батлагдлаа сая. За урд байгаагүй төсөв батлагдлаа, танагдлаа гэж 100 гаруй тэрбумаар таньжээ. 17 оноос манай улс өрөө тулж эхлэх нэ. Монгол банкны ерөнхийлөгчийн ярьснаар бол дотоодын нийт бүтээгдэхүүний 20%-тэйгээ тэнцэх мөнгийг бид төлөх юм байна. Тэрийг 16 оных уу 17 оны төсөвт нь суулгах юм уу? Энийг бас эргэж ярихаар юм байна гэж мэдээлэл хийсэн л. Та энэ тал дээр юу гэж бодож байна? Үнэн. Бид тэр юугаар төлөх юм? Дараагийнхаа өрөөр 15 оны саяны төсөв бол зүгээр бүгд дотроо ярилцаад за одоо зүгээр цаг хугацаанд нь төсөв батлах учиртай юм. 1 сарын 1 гэхэд төсөв байх ёстой гэдэг утгаар нь л баталлаа. Тэрнээс бол тэр тоо бол ер нь бол оёё тийм юм байна. А зүгээр энэ жилийн төсвийн гүйцэтгэл ч гэсэн их гунигтай байж байгаа. Энэ жил төсөвлөсөн төлөвлөсөн ажлын дөрвөн ажлаас нэг нь л чүүчээ хийгдсэн. Гурав нь бол огт хийгдээгүй. Тэр нь юу юм бэ гэхээр сургууль, цэцэрлэг, эмнэлэг л гэсэн үг шүү дээ. Тэгээ хүмүүс бас яриад байдаг тэр эдийн засгийн хямрал чинь хөдөө мэдрэгдэхгүй байна гэж үгүй л дээ. Чиний хүүхэд чинь ямар дотуур байранд амьдарч байна, ямар эмнэлэгт үзүүлж байна гэдэг чинь бас л нэг үзүүлэлт шүү дээ. Нөгөө эдийн засгийн өсөлт нь байхгүй, нөгөө эдийн засгийн уналт чинь бол эцсийн эцэстээ явсаар байгаад тэр хүүхдийн сургалтын одоо орчин тэр эмнэлгийнх нь үйлчилгээ нөгөө нэг баригдаагүй барилга болоод ингээл явчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жилийн төлөвлөгөө бол үндсэндээ бол согт утсан. Ер нь бараг оны эцэс рүү бол төсөв бол тэрбум төгрөгөөр юу 1 миллиард доллароор юм уу эсвэл 1 80 гаруй нэг их 80-аас илүү гарахад алдагдaltaй гарахад бол би нэг гайхахгүй. За ирэх оны төсөв маань нэг тийм болчихсон байгаа. Тэгэхээр одоо давхар хоёр зорилт гарч иж байгаа байхгүй. Нэн яралтай өнөө маргаашгүй энэ 14 оныхоо төсвийн тодотголыг хийх ёстой. Тэгэхгүй бол одоо энэ яам тамгын газрын хүмүүс чинь бараг хууль бусаар цалин аваад явж байгаа байхгүй. Одоо хэн нэгэн хүн маргааш очиод дээд шүүхт юм уу одоо эсвэл тэр цэц мэц рүү хандхад бол тэгээд л уналаа. Ердөө тийм байдалтай байж байгаа. Хоёрдугаарт нь 15 оныхоо төсвийг бас дахиад тодотгох хэрэгтэй. Одоо тэр 600 хэдэн миллиард төгрөгийн хөрөнгө оруулалт гэж бид нар сая баталсан. Тэрний сан чухам юу байгааг бол хэлэхэд хэцүү шүү дээ. Хамгийн наад зах тэр норматив талаас нь аваад үзсэн ч гэсэн аягүй гунигтай юмнууд байж байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь өөрийн чинь ярьж байгаа нөгөө өөрийн асуудал. Бид хэрвээ би зөв ойлгож байгаа бол ирэх оны төсөвт бол бид нар нэг 190 хэдэн сая Америк долларын төлбөрийг бол суулгаж өгөх ёстой юм. А 16 оны төсөвтөө нэг 160 хэдэн сая Америк долларын төс юуг мөнгийг суулгаж өгөх ёстой юм. А тэгээд 17 оны төсөвт болохоор тэр 1.2 миллиард Америк доллар буюу 1. Одоо бараг 8 их 80 төгрөгийн өрийг бол одоо шийдэхээр төлөх ёстой. Суулгаж өгөх ёстой байхгүй юу? Тэр мөнгийг бол манайд байхгүй. Тэр угаасаа байхгүй байгаа. Тэгэхээр тэрийг бий болгоно гэдэг чинь л хамгийн том асуудал болчихоод байна шүү дээ. Энэ засаг шүүмжлээд бас нэг учир шалтгаан чинь бас энэ шүү дээ. Ердөө над чинь явахгүй байна, болохгүй байна гэж. Одоо тэгээд алтан уяг байгаа ч чадахгүй. Өөрөө энэ алтан уяыг үргэлжлүүлээд ерөнхий сайдыг хийж байсан ч энэ чадахгүй. Яагаад гэвэл энэ бол маш бодлогогүй хийгдсэн ажлууд байхгүй. Тэгээ тэр манайхыг өрөнд унагаачихлаа гэж яриад байгаа чинь ортой шүү дээ. Ортой шүү дээ. Тэгэхээр одоо бол ердөө ганцхан л арга байгаа гэж би бодож байгаа. Нэг гайгүйхэн шиг засаг гарч ирээд нэг эдийн засгийн одоо энэ чинь ингээд яг ингээд доошоо уруудаад яваад байна шүү дээ. Энийг нэг ингээд жоохон тэгшлээд тэнцвэржүүлж аваад тэгээ буцаагаад дээш нь нэг жоохон хандуулж өгөх ёстой. Тэгээ энэ мөч дээрээ хурж ирнэ хэдэн төгрөг олж тэрүүгээрээ тэр саяны яригдаад байгаа зээлийн өрийн одоо ядаж нэг талыг шийдэхгүй бол Тэгэхийн тулд юу хийх юм? Одоо манай улс чинь импортын татвараар л амьдарч байна гэж л шин. Тийм л ер нь л тэгдэг л байсан л да. Тэгээд түүнийгээ нөхөх борлуулалт бүтээн байгуулалт юу ч байхгүй юм шин. Байхгүй харин тий. Тэгэхээр тэр нэг доллар гэдэг шүү дээ. Одоо валютын ханш гэж яриад байна. Одоо нэг 1800 эдэр гараад явсан. Тэр валют чинь бол зүгээр нэг ороод ирдэггүй байхгүй юу? Тэр чинь нэг юм гаргах учиртай шүү дээ. Гаргаж байж орж ирнэ тий. Тэгэхдээ гаргаж байгаа юм чинь бол одоохондоо бол бас их гунигтай юм болчихоод байгаа юм л да. Нөгөө мөн нүүрсээ, цэсээ гэдэг нөгөө одоо нөхөн сэргээгддэггүй баялгаа газар шороогоо угаж тэгээ нэг хэдэн төгрөг олж аваад байна шүү дээ. А уул нь бол яасан бэ гэхээр бол тархи толгойгоо ухаж юм бүтээгээд явах юм бол арай ондоо. Сая тэр нэг Бямбасүрэн нэг залуучуудтай уулзах лекцэн дээр энэ бүгдийг аягүй гоё тайлбарласан байлээ. Бүр хэн ч гэсэн одоо бичиг үсэг тайлагдсан л хүн бол бараг ойлгочихоор ших. Аягүй сайн тайлбарласан. Эдийн засаг гэдэг чинь юу юм? Эдийн засгийн өсөлт гэдэг чинь юу юм? А эдийн засгийн хөгжил гэдэг чинь юу юм? Энэ хоёр чинь юугаараа ялгаатай юм бэ гэж одоо бүр манайх чинь тэрийг чи ялгахгүй байгаа байхгүй. Тэ. 10 тонн нүүрс олзуурлчиход дараа жил нь 15 тонн олзуурлчих дээр одоо хөгжчихлөө гэж бодоод байгаа. Үгүй ээ, над чинь хөгжил биш, над чинь зүгээр л өсөлтийн тухай яриад байна. Я хөгжил гэдэг чинь чухам юу юм, яах юм бэ гэдэг ингээд маш нэр юм. Тэгэхээр тэр нөгөө нэг гадагшаага гаргаж байгаа юмаа энэ ч өөрсдөө бүтээгээд өртөг шингээгээд гаргадаг тэр юмнуудаа бол бид нар бас давхар бодох. Тэрэн шиг дэмий юм байхгүй ёстой. Бушуухан зүүж гаргах нь зүйтэй гэл энэ засгийн газар чинь тэгж байсан. Үгүй л дээ, тэгэж болохгүй л дээ. Тэгэл хамаг байгаа юмаа туугаа тавьчих л гэсэн санаанууд яваад байгаа юм. Би одоо жишээ нь Оюу толгойг явуулах ёстой гэдэг тэр бол санал нэг байна. Гэхдээ зүгээр хүнд бэлэглэж болохгүй шүү дээ. Сайн ч муу ч бас Монголын ард түмний л одоо өмч үсттэй, эд хөрөнгө үсттэй. Тэгээ энийг чинь зүгээр хүндээ бичээд өгч байгаа. Зүгээр л Оюу толгой явахгүй бол хамаг юм зогсчихлоо. Гадны хөрөнгө оруулагч нар орж ирэхээ больчихсон байна. Тийм учраас Оюу толгойг өг гээд ингэж яриад яж тийм сэтгэхүйгээр хандж болохгүй байхгүй. Эрт дээр үеэс монголчууд чинь бас сайн ч юм муу ч бас нэг цөм сүрэг, торгон сүрэг гэл одоо байдаг байсан шүү дээ. Тэр чинь бас санаа нь бол юм бэ гэхээр төр гэдэг чинь бас нэг өөрийн гэсэн өмч хөрөнгөтэй байх ёстой юм шүү. Тэрийг бас захиран зарцуулж явах ёстой юм шиг гэсэн. Тэр бол одоо асуудал чинь таван толгой гэлдэг чинь энэ чинь аягүй том уурхай шүү дээ. чинь дэлхийд байхгүй уурхай байхгүй. Аягүй том уурхай, аягүй том баялаг. Энэ бүх баялгийг бол одоо бид нар аваад хэрэглээд явна гэдэг бол ердөө бүр барагдахгүй баялаг байгаа байхгүй юу. Тэгэхдээ энийг хэн нэгэн одоо бүлэглэлийн юм уу? Эсвэл гэр бүлийн мэдэлд өгчих юм бол бас буруу байхгүй юу? Энэ чинь Монголын ард түмэн энээс нь хожих ёстой байхгүй. Хожих нь хожих л байх л да. Хэдэн төгрөг өгөх байх. Тэгэхдээ энд өгж байгаа юм, энд өгж байгаа юм хоёр чинь дэндүү тэнцвэргүй болчих гээд шүү дээ. Тэгээ энэ дээр хяналт тавьдаг механизмууд нь яах юм. Тэгээд ийм юм хийх гэж байгаа бол бас л болохгүй л байхгүй юу. Тэгэхээр бол энэ чинь ер нь их <laughs> учиртай юмнууд байна л да. Тэгээ санаа зовоосон юмнууд байна. Яг зөв эдийн засгийн хямралаас гарна гэдэг бол өнөө маргаашийн асуудал. За яг яаж яж байгаад гарна гэж бодъё. Бас нэг юм байна байх. Одоо шийдэж болно байх. А нөгөөдөр яах юм? Нөгөөдрийн маргааш яах юм бэ гэдэг асуудал байж байна. Тухайлбал одоо миний санаа зовоож байгаа асуудал бол энэ хүн ам зүйн асуудал байж. Манайх одоо яг зүгээр эмэгтэйчүүдийн та нарын ачаар бол одоо төрөлт бол манайд бол харьцангуй гайгүй байгаа. 2.8 промилле өсөлттэй явж байгаа. 2.1 байх юм бол нормал гэж байгаа юм. Тэрнээс доош орчих юм бол тэгээд хүн ам асуулт бол аягүй том асуудал болж байгаа. Тэгэхдээ ажил хүчний эрэлт хэрэгцээ эдийн засгийн өсөлттэйгээ аваад үзэхээр бол ердөө манайх хүрэхгүй байгаа байхгүй юу. Ер нь ихэнх салбар дээр ажил хүч хүрэлцэхгүй болчихж байгаа. Тэгээ ажил хүч хүрэлцэхгүй байгаа тохиолдолд юу үүсэх вэ гэхлээр нөгөө ажил хүчний чинь өртөг нэмэгдэж явчих, цалин нэмэгдэж явчих. Тэр нь бол хувь хүнд бол сайн юм шиг байгаа. Миний нөгөө үнэ цэн нэмэгдээд цалин өсөж гин гэдэг чинь сайн. Тэгэхдээ энэ чинь нөгөө талдаа очиод аж ахуйн нэгж байгууллагын хувьд бол зардал талд нь ороод явах тэр бүтээгдэхүүнийх нь өртөг нь өсөөд явчих. Бүтээгдэхүүний өртөг өсөхдөр нөгөө өрсөлдөх чадварын тухай асуудал чинь байхгүй болоод тэгээ алдагдалд ороод тэгээд нэг урт хугацаанд бол энэ чинь нөгөө эдийн засгаа доош нь татдаг юм болгочихж байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг чухам одоо жишээ нь яаж шийдэх ёстой? Гаднаас ажиллах хүч оруулж ирье гэж бодъё. Хямд ажиллах хүч оруулж. Тэр тохиолдолд нөгөө байж байгаа хүмүүсүүдийн чинь цалин хөлс нь бас доошоо буурах янзтай. Тэгвэл амьжиргааны түвшинд яах вэ гээд. Тэгээ энэ чинь ингээд олон асуудлууд гарч ирж байгаа байхгүй юу. За тэгээд ажиллах хүчний эрэлт хэрэгцээгээ бид нар салбар салбараар нь аваад үзэхээр бол зарим нэгэн салбар дээр манайд бол дүүрэн илүүдэлтэй. Зарим салбар дээр бүр огт байхгүй шахуу байж байдаг. Тэгээ тэрийг зохицуулах механизмууд нь юу байх вэ? Гаднаас ажиллах хүч оруулж ирлээ гэхээр чинь одоо 2023 оноос эхлээл бид нар ингээд тооцоод үзэхэд бол бараг хүн амын энэ бүтэц дотор чинь сонин юм гарна. Нөгөө нэг одоо бидний үеийнхэн, одоо та нарын үеийнхэн чинь нөгөө настай болоод эхлээд тэтгэвэртээ гараад эхэлчихэж байгаа байхгүй юу. Насжилт нь эхэлчихэж байгаа. А яг тэрийг нөхөх хэмжээний ажиллах хүч бол байхгүй. Тэгээ тэр тохиолдолд одоо энэ механизмуудаа гаднаас хүн ороод тэр чинь нөгөө хүн амынх нь 3-аас илүү гараад явж байгаа. Тэгээ энийг одоо яаж шийдэх үү гэдэг ингээд түмэн асуудлууд байж байгаа. Тэр чинь өнөөдөр бид нар харж байж энэ өнөөдөр засгийн газраас гаргаж байгаа шийдвэрүүд, улсын их хурлаас гаргаж байгаа шийдвэрүүд дотор энийг чинь харж хийх хэрэгтэй байхгүй юу? Одоо 60 оныхон чинь бол одоо ингээд 15 оноос эхлээд тэтгэвэртээ гараад эхэллээ шүү дээ. Эмэгтэйчүүд нь 55 хүрээд нөгөө дөрвөн хүүхэдтэйгээд ингээд тэтгэвэртээ гараад эхэлж байгаа байсан байж байгаа. За эрчүүд нь болохоор тэр 20 оноос эхлээд тэтгэвэртээ гараад байна. Одоо ингээд ердөө жилийн дараа 6 жилийн дараа одоо ингээд бүгд тэтгэвэртээ гараад эхлэх гэж байна шүү дээ. Тэгээ тэрний мөнгө нь хаа байна? Нөгөө эх үүсвэрүүд нь хаа байна? Чи нөгөө өрнөөс чинь тэр гадаад өр гэж сая би тэр ярьлаа шүү дээ, аймшигтай юм. Тэрнээс чинь аймшигтай мин энэ чинь энэ дотор явж байгаа байхгүй юу? Тэгээ энэ бүгдийг чинь өнөөдөр өөрөөр хэлэх юм бол тэр эдийн засгийн хямралаас гарна марна гэж ярихаасаа гадна байна, тийм ээ. Энэ хямралаас гарах явцдаа бас тэр 5 жилийн дараа, 10 жилийн дараа энэ хүн ам зүйн асуудалтай холбоотой, ажиллах хүчний эрэлт хэрэгцээтэй холбоотой, хөдөлмөрийн зах зээлтэй холбоотой асуудлуудыг давхар бодож явах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ энэ бүгдийг хийх л ёстой молтой болно. Энэ талаар ер нь бодсон бодлого баримтлал байдаг юм болов уу? Тэгэл энэ тэнд ингээл янз янзын л нэг тийм өмд сүм юмнууд л байгаа л байх л даа. Нэгтгэж сууж чадахгүй байх шиг. Нэгтгэж чадахгүй байх. Ер нь манайд би түрүүн хэлээ шүүмжлээд байгаа тэр нэг судалгаан дээр тулгуурласан юм бол ер нь маш ховор болж байна. Дандаа нэг цээжний паянгаар. Ер нь судалгаа шинжлэх ухааны салбар руу оруулж байгаа мөнгө ч гэж алга, тэрийг дэмжиж байгаа бодлого ч гэж алга гэсэн байхгүй тий. За тэгэхээр хоёулаагийн ярилцах цаг ер нь өндөрлөж байна. А тэгэхээр та улсын хурлын гишүүнээс татгалзсан. Дахиад ерөнхий сайдад нэр дэвшлээ хоёр дахь удаага. Танд хэрвээ үнэхээр энэ улсын төлөө ажиллая гэсэн чин сэтгэл байгаа бол энэ ерөнхий сайдыг улсын хурлаар батална. Тэр эцсийн мөч хүртэл та тэр ерөнхий сайд болохын төлөө тэмцэж болохгүй юу? Үгүй ээ, тэмцэнэ гэдэг чинь яагаад энэ боломжийг ашиглахгүй байгаа юм бэ гэж тэмцэнэ гэдэг чинь чухам юу хэлээд байгаа юм бэ гэдэг чинь харьцангуй ойлголт шүү дээ. Одоо яг чухам яах ёстой тэмцэнэ гэхээр. Та түрүү хэлсэн шүү дээ. Улсын хурал дахь намын бүлэг бол тухайн намын ямар шатны байгууллагын өмнө үүрэг хүлээсэн байгууллага биш. Улсын хурлын бүтцийн байгууллага. Тийм. Үгүй харин тэгээ тэр бүгдийг бол мэдж байгаа шүү дээ бүгдээрээ. Бүгд мэдж байгаа. Чи энэ чи эрх биш бүгдээрээ бичиг үсэг тайлагдчихсан хүмүүсийн дотор сууж байгаа шүү дээ. Тэр дүрэм нормоо мэдж байгаа. <laughs> Шийдвэрүүд мэдж байгаа. Тэгээд нэг чинь улс төр нь ингээд бас нэг ондоо явчихаад байдаг. Бас сайд болчмоор байна те дараагийн засгийн газар. Тий, бас янз янзын юм бодож байгаа байх л та. Миний хувьд бол би бол ямар ч байсан амар жаргалын өнөөдөр нэг нэр нүүр хуримтлуулсан капитал гэж байдаг юм бол өнөөдөр энийг ашиглах ёстой л гэж бодож байгаа. Ямар ч байсан энэнийг нэг бүрэн дүүрэн ашиглаад тэгээд та нар яваач гэж. Нөө тэгтээ би хэн нэгэн хүний өмнөөс хариуцлага хүлээх надад ямар ч сонирхол байхгүй. Яг гэвэл чи өөрийнхөө гаргаж байгаа шийдвэрт өөрөө хариуцлага хүлээх ёстой болохоос биш миний өмнөөс хэн нэгэн хүн хариуцлага тэнцээ шийдвэр гаргачихад би энэ чинь хариуцлага хүлээж явдаг тогтолцоо бас байж болохгүй л дээ. Тэгээ тэр утгаараа бол зүгээр тэр энэ гүйцэтгэх засаглалын ажлыг хийвэл өөрөө удирдах хэрэгтэй. Тий. Тэр зөв байхгүй. Ялангуяа ийм үед бол энэ чинь одоо тэгээд ердөө хэн нэгэн рүү заачаад зугтчихад амархан. А тэгэхээр шинэ ерөнхий сайд таныг танхимдаа уриул та очихгүй. Би ийм л бодолтой байгаа шүү дээ. Одоо тэг өнөөдөр ч гэсэн тэрийг бас хүн амьтанд анхнаасаа илэрхийлсэн. Алтанхуягийн засгийн газрыг бол би болохгүй байна, бүтэхгүй байна. Тийм үү? Огцруулах ёстой л гэж үзсэн. Тийм учраас тэр засагт бол орохгүй. Өөр ерөнхий сайд гараад ирж байгаа чинь. 28 дахь ерөнхий сайд гарч ирэх гэдэг шүү дээ. Би хэлээд шүү дээ. Алтанхуягийн засгийн газарт бол би орохгүй гээд. <laughs> За. Тэгэхээр та бол орж ажиллахгүй гэсэн үг юм байна. Та улсын хурал дээр Сайхан бэлгийг дэмжих үү? Танай МҮДН гээд фракц байдаг гэсэн. Тий. А танай фракц дэмжих үү? Би бусдын өмнөөс бол хариулж мэдэхгүй. За, ямар ч байсан асуудал нь ороод ирсэн байгаад нөхцөлд бол би кнопка дарна. Дэмжиж үү, дэмжихгүй юу? Дэмжиж. За. Таны ажилд амжилт хүсье. Манай ингээд өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Цаг зав гаргаж ирсэн. Танд баярлалаа. За, баярлалаа. Тэгэхдээ та хэрвээ дахиад намаасаа хөөгдөх ямар нэгэн шийдвэр, эрсдэлтэй алхам хийх шаардлага гарвал та хийх үү? Хийнэ. Хийнэ. Тэрний төлөө намайг сонгосон байгаа үсттэй. <laughs> Тий. За, баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа үзэгчид ээ. Цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Ирэх даваа гарагийн 21 цагта эргэн уулзацгаая. Баяртай.